За Монгол орнд шинэ даваа гараг эхэлсэн байна. Тэгээд уламжлалаар харахуу өрөөний нэгэн дугаар авахд бэлэн балаа байж байна. Тэгээд энэ дугаарыг бичнэ гэд өчигдөр бид гурав ярьсан ч би шүнжэнгөө хоёрыг зөвлөлөө хонсон. Тэгээд бүр сайн батан босож ирлээ. Тэгээд зөвлөлөө яжсан. Би ариунд ингэж аахгүй. Най за үгүй подкаст эхлүүлж байгаа шүү. Ийм юм ингэж ярьж байна. За өнөөдөр манад 3 хүн сууж байна. Тэгжсэн аа тэр гурийн нэг нь агаар ихлэ агаар төгсдөг нэг нь бас агаар ихлэ агаар төгсдөг гурав дахь хүн хинбэ гэж ариун юу солироод байгаа юм бэ гурав дахь хүнийх нь нэрийг угаасаа хэлдэггүй үсттэй ялтхий тэгэл за тэгэл үс би өө нэр өгч тэгэлсэн за ахиа ихлэ гэл тэгэх юм тэгээд би за аа би тэгвэл нэг түүх ярих хэрэгтэй байна гэл тэгтэй тэгээдсэн чинь манай энэ чинь нэг Монго гэсэн хоолны газар гэдэг аахгүй тэгээд тэр хэвээр гадаана ингээл монгол цонгол хүмүүсийн зур мөрөгт тэгэл би ингээл ороод мах ид гэсэн чинь монгол хоолны газар нь чинь кенгүрүний мах байдгийн ял тэгэл тийм зүйлсээр би бүр ёо юу вэ гэд амар тийм зүйдтэй басч ирсэн тэгээд хоёр намайг унтуулаагүй маш их баярлаа. За тий өнөөдөр одоо ямар үсгээр ихлээ ямар үсгээр төгссөн хүн оролцож байгаа илээ харина. За нэр нь бол уламжласаар хэлж болохгүй ч гэсэн орж байгаа усаар нь бол хэлж болж байна. Агаар ихлээд игэр төгссөн үс. Өөртөө бодож жалаа гэж. Өөртөө бодож жалаараа гэснээ. Тавруулга үлдээсэн юм чи тий. Тэгээд яг энэ усаас бол өмнө нь зочоо орж исэн манаа гэхдээ байнга сонсогчд нь бол мэдчихэж байгаа ах ерэн тухайн улсаас оролцогч маань бол өөрийнхөө өвсөлтээр тэгээд хүндэт шалтгаан гараад бол тэр дугаар устгагдсан байгаа. Тэгээд бид хоёр яг энэ усаас хүн сонгохтой бол нэлээ олон хүмүүсийн цахиаг дахиж уншиж энэ одоо өнөөдрийн оролцогч эмэгтэйг сонгосон байгаа. Тэгээд та бүхэн маань энэ эмэгтэйн түүхийг сонсоод ягаад бид хоёрыг сонгосныг ойлгох байх гэж бодож байна. За тэгээд зочинтойгоо юуны юм танилцъя. Сайхан амарч байна уу? Сайхан ажиллаж амьдарч байна уу? Амьдрал тавлаг уу? Сайхан, сайн байцгаана уу? Тэгэхэд би заагийн зүудэнд арай секси мекси орох байх гэсэн чинь өөр орсон баг. Тэгээд арай нэлээд секси байх байж тээ. За тэгээд уламжласаар бол ер нь яг Монголоос гарахаар болчихоо гэдэг асуултаар манай подкаст хэлдэг байгаа. Хизээ Монголоос гарсан бэ? Ер нь Австральд очиод хэр удаж ийн вэ? За би 2016 оны 1 сард Австральд ирсэн. Аа тэгэл гарсан шалтгаан бус дээл адил гадаад явж амьдралаа дэвшүүлэе гэсэн бодолтой. Тэгээд Австралийг сонгосон шалтгаан маань би биш манай аав ээж. Би тэгээд өөрөө барилгын чиглэлийн мэрэгчлээ болохоор өөрөө англи ч юм уу герман ч юм уу гэдэг би өөрөө яг нэг зорьсон бодсон шийдсэн байгаагүй. Тэгээ байдсан чинь аав ээж маань харин Австралид ажиг юм шиг байна гэд. Тэгээд Австрал ажиллаж амжирж байгаа тийм таньдаг хүмүүстэй ярьсан юм шиг байна. Тэгээд ингүүд нь би оо тийгээд. Тэгээд ирвээ. Ирээд одоо 6 жил гармалсан байна. Маш их таалагдсан. Эхний жилээсээ л надад их таалагдсан. Одоо жишээ нь юу гэхээр амьдралын чанар надад маш их таалагддаг. Бусад хүмүүс ярьдаг шүү дээ. Ямар ч ингээл Монгол хүмүүс гадаад ирээд хар ажил хийсэн ч гэсэн ямар ч ажил хийсэн бай. Австралийн тэргуун баянтай яг адилхан л хүмүүсийн дэлгүүрээр үйлчлүүлэн тэ. Тэгээд очиод амралчлуу цагаа өнгөрөх газар тэр далайн эргүүд бүх юм нь бүгдэндээ айгүй хүртээлтэй хөгжлийн бэрхшээлтэй эргээд одоо хүүхдээ төрсөн тэргийн цэртэй хүмүүс эн тэнд явгаад бүгд л замын налуу цахилгаан шат айгүй хүртээмжтэй ядаж нөгөө эн тэнд нийтийн нойлд орохоор нойлын цавс байдаг надад амар чухал санагддаг. Тэгээл ер нь хараг үний амьдрахад айгүй тогт тогтой ор юм байна тэр нэмэр таалагдаад тэгээл үлдэхэр шийдэндээ. Өмнө ер нь гадаад хэрэг одоо гарч исэн бол үгүй би анх удаал гарч исэн. Аха. Тэгэхээр бүх юм сонирн байсан багтай анх. Тийм бүх юм амжигтай сонирн байсан. Юу нэг тэгэл гудамжинд явж байгаа хүн сайн юм байна уу гэж тэнгөт нь эхэндээ тэгэл. Юу надаас юу хийсэн бол. Надаас сууя гэдэг юм болоо. Мөдөө мэдгүй юм амир инээдтэй нэг санаанд орчлаа анх. Ирчээл анхны амралтын өдөр мөдрөөр нөгөө гадшил пив авч явахгүй дэлгүүр урсан байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь надаас нөгөө 18-аас дээш насны хүмүүс энэ нөгөө нэг ID-г шалгадаг. Тэгсэн чинь намайг ID-г шалгуулчих гээд тэгсэн чинь оо яна би яс 18-аас жоохоор өчнө гэсэн үг чинь. А би яа чамаг өмнө хараагүй тийм болохоор би зүгээр ажиллаа гэж нэ гэсэн үг. Би тийм маягийл гэсэн ш чамаг ер нь бол. Яа өсөлтөө. Нөгөө Монголоос нэг сард явсан гэхээр Монголд олсон амар хүйтэн байж байгаа л
Тэгэл буухад буухад одоо ингэ ихнес сэтгэлээд штэ. Йоо за би энэ л үлдэх юм эсвэл ёо ям бузар халуун юм бэ чи бүгд нэг юм. Тэр яг сэтгэлийн тухай яриач. Тэр ярихыг аргагүйсэн. Гэтэ нөгөө хаанчлаас нөгөө онгоцны бодолч айгүй нөгөө сэрүүхэн бэдэ штэ салхитай. Тэгээ нэг таваагүй. Гэтэ би хас 30-аас нэмэх 30 руу орж ирээд эхний 7 хоног бол ёо унтж чадахгүй. Байсан байран дээр очиод ор аваагүй байсан чинь хийлдэх гоцтой. Тэрийгэ балконы уур тавьж байгаа юм. Тав онсон байдгийн. Тэгээд манай дараа нь байрны эцэст мэн заа уучлаарай. Том өрөөнд унтхаа болио. Өрөөнд орно гэсэн. Тэгээ яванда тэгэл бүх юм амар чихтэй. Чихтэй газар анх ирээл нөгөө хамаг нөгөө ус мөс бурж байгаа л хэлдэг шүү дээ нөгөө. Амар тослогтой л тэгээл гадар явжаа би нэг Эквадор охинтой танилцаад. Тэгээд тэ яа амар чихтэй байна гэдэг нь нөгөөд нь юу би миний бүр айр сагараад гэж үү? Эквадорт бүр чихтэй гэсэн үг. Тийм шүү дээ. Болж таарсан. За тэгээд ирчлээ. Байранда одоо байр маяр дөнгөж онгоцны бодлоос буугаад хаашаа явах юм? Байраа яаж олох юм? Тэг хэлний курс суух юм уу? Хүмүүс ингэж ярьдаг юм байл л дээ. Австрал руу мөнгөтэй айлын хүмүүс явдгаа гэх. Тэгээд ер нь бол ажил хийхсэн үү ч юм уу те. Тийм шиг яг яраага үргэлжлүүлэх гэж бодож байна. За тэг яа. Эхнээс нь тодорхой болгоё. Мөнгөтэй айлын хүмүүс биш ээ. Австрал юу л да анх ирэхэд айгүй нөгөө өртөг өндөртэй. Яагаад тэгэхээр зүгээр аялж яваад ирэх мэрэх тийм боломж байхгүй. Аа юу яадаг монголчуудад бол эхлээд оюутны визээр ирээ, тэргээ цаашаа ингэ сунгаад явж болตก. Тэгээд хэрвээ хил нь өрх юм бол хилний бэлтгэл үү шууд коллежд орно. Аа хил нь IELTS-ийн 6 авдаг баха. Эсвэл 5.5 билүү. Тэрнээс доош байх юм бол хилний бэлтгэлтэй байдаг. Аа тэгээд би 10 жилдээ англиэр сурцсан байсан. Тийм болохоор шууд коллеж дээрсэн. Тэгээд Австральд анх буугаад манай найз тэнцээ байсан. Тэгээд байр олцсон байсан. Би бол ер нь айгүй билээ юм дээр ирсэн. Оо инээтэй хөвгтэй юм болно. Тэгээд анхудаа явж байгаа. Тэгээд аав ээж явах удаа. Тэгээд австралчууд хамаг хувцс мөн хонорчин л гологтон. Тэгээд очиод авчих юм чи ямар амт. Нэг амар баяа илүү хөвгт явуулж байгаа юм шиг. Би тэгээд чумдаан дотор баах нөгөө аар уул маар уул аарц марц гэхэн шил арилт баах ноолрын цамц мөн тий зэмэр алган газар чичиж. Тэгээд очиод тэгсэн чи гар дээр 1000 доллартэй заяа. Тэгээд бууж байгаа. Тэгээд нөх хувц мөх авах мөнгөн чаана байгаа. Тинч нөгөө Австрали хамгийн сонин бүх юм 7-7 өнөгөр явдаг. Цалин 7 өнөгөр тавьдаг. Байрны төрөөс ер нь бүх юм 7 өнөгөр явдаг. Тэгээд буугаад байрныхаа нөгөө бонд урьдчилгаанд 2-7 өдрийн төрөөсөө төлөө. Тэгээд дараагийн 2-7 өдрийн төрөөсөө урьдчилж төлөөд ордог. Тэгээд нөгөө 1000-аас чинь 600 байхгүй. Тэгээд ажил төрөл инээ тэрэд орох хэрэг. Аа хэрэг надад бүхнүүд амар үнэтэй санагдсан. Одоо жишээ нь Монголоос гарахад чинь нэг автобусанд явхад 500 илүү 1000 байсан. Тэгээд тэгэхэд ийшээ нэг удаандаа хямдралтай үед нь явхад 2 доллар 50. Тэгээд чинь тэр чинь Монгол мөнгөөр бараг 5000 төгрөгөөр нэг удаа л автобусанд автобус юм уу галын цуудаг. Тэгээл тэнгуч за 1600 нь явчлаа. Тэгээл ажилд ороход энэ чих хөвчлэн тэгээ нөө битүүултай харангийн готл хаана орохоос шилталаа нөө ямар хувц өмсгийг бас их заадаг. Тэгээд хар харангийн готл тэгээ нэг халуун газар шорттой болохгүй. Тэгээ хар бод болохгүй үйлчлэгийн өмс өмсдөг. Тэгээд Австральд бол нөгөө нэг манай монголчууд маань ирээд нөгөө хил усан жоохон тааруухан бол нөгөө эмгтээчүүд нь буудал зэрлэгэнд эргэтэйчүүд нь барилга дээр аяох ажилтдаг. Тэгээ нөгөө намайг ерхээс өмнө хүн болгоо ингээл хэлчихсэн. За чи хилтэй юмж очиод буудал зэрлэхгүй шүү гэл. Тэнгүүд нь за би буудал зэрлэхгүй гэл. Гараал ажил хайгаал яваал тэгсэн чинь амар хөөхтэй. Тэгээ гол нэгэн хичнээн хилтэй байсан гэсэн нөгөө ерөөсөө гадаад явж үзээгүй хүн чинь ах очиод ихний 7 хоног 2-7 хоног бол юу яриад байгааг нь ойлгохгүй. Тэгэл бүр яг австралчуудтай газар орно гэж бол за хөдлөө юм байна. Гол нь ороод ажилч нөө монголчууд айгүй сүхэдэж шүү дээ. Тэгээ нэг орцсон байхад ажилч нь гитэл тэр хүмүүс намайг авдаг вэ. Тэгээ дараа 7 өдрөөс нь би нэг Украин эзэнттэй сэндвич хийдэг газар ороод ууган захиалга аваад нөгөө тэр сэндвичний ямар талхан дээр ямар ногоо тавиад ямар мах тавиад гэдэг тэрийг асуудаг би тэрийг юу ч болохгүй. Тэгэл манай босс захиалгыг аваад би тэрийг хийдэг. Тэгээд би 7-ны дараа ажилд орсон. Боо азны юм гэл хүн бол өө өстө хурдан байна болж ийн гэл. Тэгээ надаа нөгөө 7-ны 500 долларын цалинтай гэл. Тэгээд тгсэн надаа буц. Пүү за одоо энэ баяччлаа. Тэндэс түрээсээ төлөөл арт нь 350 үлдэн. За энүүгээр яах вэ? Тэгээд амир өгн гоё гэсэн юм а. Тэгээд сар бэжсэн чинь манай босс нөгөө аюу
хүн багтай тэгээ миний цагийг багсгаад бас хүүн гадаадас ирж байгаа гэх тэгээ нөгөө хүүгээ өнгөө ажиллуулах гэдэг юм шиг аа тэгээ миний цагийг багсгаад тэгээ 2-3 өдөр ажиллахаар чи миний цалин хаанаа чүрхгүй болоод за ер нь нэг ажилт ингээд баталгаатай байна гэж болохгүй юм байна гэж бодоод ягаад гэхээр нөгөө хүмүүс аюу их кашаар ажилтдаг бэлэн мөнгөөр ямар ч тийм гэрээ ажлын гэрээ мэрэ байхгүй нарийн хямдхан ажиллаад өчсөх байхтэй тийм бодсон чи би $500 гэ баярлаад гэсэн чи одоо сүүлд бодсон чи би цагийн $12 50-аар ажилтсан. Тэгсэн чи Австрали ерөнхий хөдөлмөрийн хамгийн доод нь $18 гэсэн тухай үед. А тэгтээ кашаар одоо миний төстэй ажлууд бол 14-15 эхэлдэг. Нөө шулуулсан ба шүү дээ. Тэгэхээр тийм яг юм сурсан. Тэгчээс наа анхны Австрали ажилласнаа нөө CV-н дээрээ тавьчихж байгаа болохоор дараа дараагийн ажил олоход айгу боломж өнөлцөн. Тэгэлд чи сар ажилласнаа тэгэл 6 сар ажилласан болгоод зүгэрсэн явж өгч нэ. Тэгэл за дараа өөр ажил олохгүй болохгүй юм байна гээл. Тэгээ тэгсэн чинь кафе дээр ажил 14 тавч айгүй бага байхгүй. Ер нь л тэгтээ тэгэл олцсон дээр жоохон юм сураад оёжд бол тэгээд кофе хийдэг байсан бол цалин айгүй өндөр байсан. Дааж кофе хийдэхгүй. Тэгтээ тэгэл явандаа кафед ажиллаж байгаа нөх баристануудтай найзлаа тэгээд кофе сурсан. Тэгэл явандаа жоохон дэжлээлээ штэл. Кафе тэгэл цалин бага учраас би заавал хоёр дахь ажил хийх хэрэг гарсан. Аа тэгээд нэг амар юм нэг коллеж австралийн коллеж бол ер нь нэг визний л юу байхгүй юу мөнгө олдог арга. Коллеж төгслөө гэд нөгөө ажлын байр суул цаашаа өргөжлүүлээд амжирах виз мэд баталгаатай биш. Тийм болохоор тэр нь болохоор нөгөө гадаад оюутнууд нөгөө ажиллаад хичээл хийхэд айгүй тохирцсон. Ер нь оройн цаг арсвал миний нэг хичээл бол хагас өдөр ордог байсан. Тийм болохоор ажил төрөл олж болоход бол үнэхээр нэг асуудалгүй. Тэгээд оройн алтгаан туслах гэж хэлвээ. А өөрөө би гадаад тоолыг сураал. Нөгөө монголчууд ер нь тэгэл сонсогдсон шүү дээ гадаад яваа тоогоочлсон мэлцээ сүшиний ресторанд ажилтдаг ажилтдаг болцсон гэл. Тэгэхээр баг тэгчих юм багхгүй юм. Тэгсэн бүтдгвээ. Тэгээ хажуугаар нөгөө хүмүүс чинь цэвэрлэгээ хийж байгаа хүмүүс болохоор нөгөө гэрээтэй нөгөө айлын гэр очиж 7 өдөр нөгөөдөө цэвэрлэгч юм уу тийм ажил хийдэг. Тэгээ би хийх гэж үзсэн юм аа тэ нэг удаа очиод нэг айлд очиод гэсэн миний хийдэг ажил бишээ ёо. Тэг хүрээд. Тэгээд 0-ийн өрөөнд нь ороод гол нэг тийм муухай заwaan бамаа бол айл бол байгаагүй. Би зүгээр л өөрөө нэг өөр хүний хэрэгэлцэн 0-ийг угааж ингэж ботхоор л сิจг үрээ тэгээ 0-д нь ороод нөгөө нэг сิจг үрцэн юм чи баахан нөгөө химийн бодисноо тийм баахан цацаа тэгээ нөгөө би шүршүрийг халуунсан дээр нь гойжуулаад нөгөө уур болгож байгаа цэвэрлдэгээ сонсцсон. Аха. Тэгээ тэгсэн чинь нөгөө химийн бодис хэтрүүлсэн 0-ноос асгараа чи үхэн хаалтаа байна өрөнд нь. Йоо тэгээ гарч инээдтэй. А шкафныхаа нөгөө нэг толийг арчаад өвдөл суух газар өвдгөл сууж арчичаал босоод ирсэн чи миний хоёр өвдгөр дүүр ингээд нэг үсэн наалтсан. Нүг яана. Йоо за тэгэл тэрний дараа за энэ бол ягаад миний хийх ажил биш юм байна гээд. Эсвэл эстрэй угаар яа гэд. Тэгээ галтгооны туслахын нэтер хийгээ явсан чи цалин бас муу. Тэгэл 15 авал болдог. Тэгээд гисэн чи зөөгшрийг хараадсан ч тачгүй шүү. Тэгээд гол нь Австралид юу яадаг ямар нэг ажил ихтэй тийм нөгөө нэг карт авдаг. Тэр нь болохоор нэг сургалтын цуугаад ойлголттой болсон сертификат гэсэн үг. Тэгээд зөөг чихэд болохоор нөгөө responsible service for alcohol гэдэг сектөрлөх ундааг зөв зөвхөстэй үйлчлэх гэсэн тийм сургалтын цуугаа карт авдаг. Тийм тэгжиж ажилладаг. Тэгээд тэр нь байдгүй. Тэгээд тэрнээс өмнө чинь би ингээд 4 сар болчихж байгаа нэг кафе юунд ажиллаад өглөөгөр кафед ажиллаад тэгээд нэг цалингаа өргөөд байжсэн чинь ер нь л нэг гадаад дээрсэн утга олдтгүй. Тэгээ би энд ажиллахаар чинь дандаа тэгэл өөршгөө нэг гаднаас ирсэн халтармалтар хилдэе хүмүүстэй ажиллана. Тэгээ нөгөө гэртээ монголчуудтай амьдрахаар чинь нөгөө англиар ирсэн юм байхгүй. Тэгэл нэг л гадаад байсан. Тэгээ нөгөө коллеж дээр очихоор багш нь нэг ихэг тэгээ ангийнхан маань надтайгаа таарсан. Тэгээ ерөөсөө ямар ч ан долон гол заа болио. Гадаад дотд амьдрах газар орё гэд. Тэгээ нүүгээд хотын төрөө ба хотын төрөө нүүгээд орсон чинь нэг өрөөндө дөрүүлээ мөрөлөө байдаг байрнууд амар их. Тэгээ нэг өрөөнд дотор ингээд хоёр давхар ор тавьсан. Тэгээ миний орсон нь болохоор 2 өрөөнд 8 улаа. Тэгээ манай охтуудын өрөө болохоор дотор 0-тай. Эрэгтэйчүүдийн өрөө болохоор цаад үдний өрөөндө 0-тай. Тэгж амдирч эхэлвээ. Тэгэл эхэндээ ингээд амар сонирхолтой санагдал баярлалаа л ороо л эхний өшөөнөө ингээд галтгоо могонд нь орсоч битүү жом ёо амар. Тэгээ надтай нэг өдөр нүүж орж ирсэн нэг чийл залуу байсан. Тэр ихтэй галтгоо цэвэрлээд.
Тэгээ нөгөө нэг галтгооны шүүгээ энэ цэвэрлэх гээл тэгсэн чинь муухай өнөрөндөө тэндээс жоон гарч ирэхээр нэг ялгар утаа юм аваад өгсөн чинь зүгээр нойтон мах байсан заяо. Шүүгэн дотор хөрөгч нь биш. Амар сонин битээр бүр байгаа бүр юу болоод байна. Яа тэгээл цэвэрлээл тэгээ нөгөө завгүй залуу хүмүүс чинь амар хөвчлөлтэй л аа надаа тэндээс л айгу бүх юм гоё болж эхэлсэн. Тэгээл нөгөө гадаадууд чинь болохоор нөгөө хилтэй устай уулзраас хөвчлэн тэгээл зөөгч мөөгч игээ явцдаг. Тэгээ тэрний хаачраа ажиллах орхолоод бид нар зөөгч ийж гэлсэн оройгоор тэгээд өглөө бас цаашаа сайжраад кофе цураад кафед ажилладаг болоод үнэхээр ихний 2 жил бол үнэхээр завгүй амьдэрсэн. Би яг 5 өглөө кафед ажилладаг, 5 орой ресторанд ажилладаг, 2 оройн хичээлд явдаг. Тэгээд ихснээ бас нөгөө бүүнэр амьдарч байгаа байрандаа шөнийн 3 мөр хүртэл шоуд чинь тэгээд өглөө 7-д босоод ажилладаг явдаг яваа. Амар завгүй байсан. Тэгээл жоохон байсны дараа сонин болоод ирсэн. Юу ч гэхээр одоо жишээ нь миний цуг амьдарч байгаа нөгөө гадаадд болохоор миний харсан 10 жилийн төгсөөд gap year гэж аваад ингээд гадаад аялал явчихдаг. Европ хүмүүс. Тэр нь болохоор их сургууль орохосоо өмнө те өөрийгөө таны ажлын аялал гэсэн. Тэгээд тэнгүүд манмит болохоор ч ингээд 20 нилийн гарцсан. Тэгээд нөгөө Монгол тухайн орондоо бас их сургууль төгссөн, ажил мэлтэй. Тэгээд тэднэрсээ чи яг ингээд одоо нэг level тарахгүй гэх юм уу? Найз нөхлөө ихээр тэндээс олсон би нэг хитэн сайн найзуудууд тэд нар бүгдээрээ огтуд тэгээ бүгдээрээ яг нэг 20 гарцсан надаас ихч мэгч. Тийм болохоор бид нар айгүй vibe талаар таарад нийлсэн баг. Тэгээл тэмрүү газар амьдрал бири ихний 8 сар бол айгүй гоё байсан. Бид нар яг 8-уулаа бүгдээрээ ингээд нэг нэгтэйг айгүй сайн найзлаад. Тэгээд бүүнэр айгүй гоё амьдэрчсэн нэг нэгээр тэд нар буцаал эхэлж байгаа байхгүй юу? Тэгээд ингээд яг нэг шинэ газар очиод нөгөө найз нөхдөд олж аягүй хэцүү шүү дээ. Тэгээд тэд нар ингээд амар гоё бол тасчихсан чи яваа л өгөн. Тэгээд би жоохон стресстэй л. Тэгээд за одоо шинэ хүмүүс ирээл. Уг нь 2-3 удаа шинэ хүмүүс ирээл гэж найлгаж үзсэн юм а. Тэгээд дахиад яваад өгдөө. Тэгээд ингээд цикл тавцгаа. Тэгээд за би ер нь юу байх хэрэгтэй юм бэ? Өөрөө зүгээр одоо доктор суулшилтаа амжирах хэрэгтэй юм байна гэд. Хотын төвөөс нэг 10-20 минутын зайтай газар нэг өрөө олоод ганцаараа байж эхлэв. Амьдрал нэр амар юуд нь ритмд орцсон байсан. Тэгээ надаа ажиллах нь амар хэцүү байсан ч гэсэн би нэг юм инээдтэй амиг амар ойлгож авсан. Нөгөө Монголд бид нэр айгүй нөгөө амар толгоогоо илүүлсэн байдığım юм шиг санагддаг. Тэгээ нөгөө ажилдаа төрөштэй бол бүтэхгүй байсан ч гэсэн ингээл амьдрал байдаг те. Тэгээ би анх нөгөө нэг оройгоор нөгөө галтгоон могонд ажиллаж эхэлчихээд амар ядрын штэ. Би ч ихний 4-6 сар сарын тэмдэг ирээгүй. Тэгээ нөгөө хөл дээрээ тэгж дүүч 50 цаг зогсч үзээг үүн чинь бүр ингээд нүд мүд бүрэлдээд орой олонгот толгойд авилж мэлцдэг болсон. Тэгээ гайхаад тэгээ ганцаараа байгаад ихсэн чил ингээд хамаг юм ингээд над дээр бууж ирж байгаа хөөхгүй. За би ч юу үлээ? Юу хийж байгаа юм лээ? Одоо ингээд гуурт удахгүй 30 хүрлээ. Тэгээ одоо хүний нутагт ирсэн. Хар ажил хийгээстэй. Тэгээ одоо энэ цаашаа нөгөө ажил төрөл одоо коллеж сурж байгаа. Тэр нь болохоор цаашаа ажил төрөлд олоход ч нэг тийм юу байхгүй, нөлөө байхгүй. Тэгээл би ингээ цагаа үрээд байгаа юм шүү гэл. Тэгээ нэг жоохон сэтгэл зүй жоохон асуудалтай болж гисэн. Тэгээ өөрөөгээ тэг анзаараад хад ингээ гертэ бүгэл хүн амьтантай гарч дуулцаас дургуй үрээд тэгээж явж хагаад би бүр депресс гэдэг юмд орсон байлээ. Тэрийг я мэдээгүй. Гарсныхаа дараа баг ойлгосон. Тэгээд яасан гэсэн чинь би бүр сүүлд 6 сар гэрээсээ гараагүй. Ажилтаа л явдаг. Цаа чи нөгөө мөнгө нь ихтэй. Ажилтаа явчаал ихтдэг. Тэгээд хичээлдээ явдггүй. Тэгээ өөр найз нөхөдтэй өрөөс уулздаг. Тэгээд гэртээ байхаар тэр депрессэнд орсон хүн тэр устсаас нь ч орч чаддгүй гэж яг үний юм л битгээ. Унтаж чадахгүй. Тэгээл орон дээрээ л хөвтөж идэх. Тэгээл юмдоо л. Тэгээ би бүр гайха. Тэгээд манай сургуулаас надаа мэйл ирээд нэг удаа за одоо чиний эцсийн сануулгаа одоо чи сургууль дээр ирэхгүй бол иммиграшн хандаа чиний визэг цуцлана гэд. Тэгэл за би одоо ийм байдлаар нутаг өгсчлохгүй. Очоод уулзъя гэж бодод. Тэгээ очоод уулзсан чинь за яг хичээл дээр ирэхгүй ингээл тэр энэхий сургуулиуд нь student service гэж байдаг. Тэн дээр нь очоод уулзаал яагаад ирэхгүй ингээл тэгэнгүүт нь би яг үнэндээ депрессэнд орсон юм аа. Ингээ би 6 сар ерөөсө гэрээсээ гараагүй гэл тэгсэн. Тэгэл би нэг амар загнуулга бэлтэж байгаа штэ. Тэгэл өөстэй одоо ингээл мөнгө төгрөгөө нэмж төлөлмөл өргөжлөө суралмаар л гэл амар юм ботцсон байс чинь нөгөө амар тагсах гэнаа. Ой яас одоо чи зүгээр үү?
чи мэрэгжлийн хүнтэй уулзсан уу? Одоо тэгээ чи үргэлжлүүлээ сурч чадах юм уу? Болох юм уу гэвэл надад амар ойлгоод. Тэгээл би тэнгүүт чи нөгөө нэг амар шокнд орчих юм чи амар хүлээгээгүй хариулт ирсэн. Тэгээл тэгснэ чи яг яагаад депрессент орчноо надад хэлж болох уу гэлтгэс чи би хоолой зангирал уйлцсан амар сонь уу? Тэгээл та би энэ талаар ярьж чадахгүй нэ гэсэн чи даа зайлглаа гэл. Тэгээд тухай би 2-3 хичээлээр унтсан байсан чинь тэр багш нь болохоор тэр хүн нь болохоор за ингээд чи чадна гэх юм бол энэ 2-3 хичээлээ би даалтаа хийчихээ. Тэгээд бос уу дээр надад хэлэнгүүд би тэр нөгөө би даалтаа сабмит гэдэг юм гэж онгойлгоод өгье. Тэгээд ёо хичээлээ гэрээ голон тэг багштайгаа ярилцаад хийгээрээ ямар нэгэн асуудал бол заавал надтай холбогдорой гэд. Тэгээл би чинь ухаан тас баярлалаа. Гараал тэгээл тэр бидаалтыг эхний нэг бидаалтыг нухаж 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 хий тоног хийгээл миний дотор амар онгойс нөө тухайд ч би нөгөө толгой дотор бодлоодтай хэтэрхий автцсан. Оо тэлхийнч биш юуч биш одоо өгшөрж дээ те. Монгол долонгууд манай үеийнхэн бүгдээрээ томрохон томроо те ажил төрөл дээрээ хөлөө олоод ингээд явцсан. Тэгэл гэсэн чи би энэ чи хараа ажиллагээл бүхнийг найдвартай эхлэх гээл. Тэгээд яад чи ингээд сургуультаас сурч чадахгүй гээл тэгсэн байдсан юм чи яг ингээд нэг бидаалт хийсэн чи хүүе би нэрээ тэнэг юм биш штэ. Дээрс нь одоо ингээд ажил төрөл хүч чар жил би найз нөхдөөгөө бас уулзсан амир хэрэг болсон байхаа. Тэгээ нэг найз нөхдөөгөө уулзаад өмнөө хэлээд тэгээ би ер нь амир юмиг амир нуудаг. Тэгээд ер нь дараа болцныхан дараа мараа хилдэг юм бохгүй. Тэгээд найз нөхдөөгөө уулзаа яг үнэндээ ингэсэн маа гэлт гсэн чинь хөдөлчих ямар тэнэг юм би чи гэгээд юмаа ярьж чи хэлж чи. Тэгээ дээрс нөгөө саяхан би хараад тахад нөгөө юусэн ш нөгөө хамгийн нөгөө нэг чангаар инээмсэглсэн хүн хамгийн их нууцтай байдаг ч үлээ нэг тиймэрхүү марцсах байхгүй. Яг тэр амар үний юм санагцаа. Би ингээл яг хүмүүс донд орохоор ингээл амар галзуу малзуу хөвгчлээ. Тэгэр ингээл харахад би ингээл амар сайхан яваалаа. Тэгэл тэгсэн чи дотороо би ингээл хэтрийх юм бодоо. Тэгээд тэрийг гадагшлуулахгүй болохоор өөрөө өөригөө бүр ингээл тэр нүхэндээ бүр ингээд гүн оролоод тасан юм шиг байна. Тэгэл тэгээ энэ шалтгаанаар ч гэсэн би таарт хамтсан. Тиймэрхүү юм ярмаар санагцаа. Яг тэгэхээр одоо ингээд хүний нүдэнд очицсан. Тэгээ нөгөө ар гэртэ хэлэхээр ойлгохгүй. Яг нөгөө амьдралын нөхцөл байдал өөр. Тэгээ бол бусдыг өөртөөгөө харьцуулдаг асуудал маш их байдаг. Тэгээд тэрний үеэр би шууд Instagram-аас нөгөө дагдаг байсан бүх хүмүүсээ хасаад Монгол гадаад гэлтгүү одоо нөгөө инфлюенсер амьдрал чинь ер нь амар гялцал амар гоё шүү дээ. Тэгэл эмхтэй өмн бол те. Ийм байх хэвээр хүүхдтэй, карьертэй, хажуугаар нь хоббитэй, найз нөхдтэй ингээл бүх юм ингээ сайхан байнгоод өөрийгөө харьцуулаад амир бодоод дим шиг. Тэгээл би тэрийг болоод тэгээд яваанд тэгээ яваад байж тэр дараагийн 3 дахь жилдээ миний би өөр ажил, офисын ажилд орох боломжтой болоод. Тэгээд тэрүүгээрээ би бас нилээ австрал хүмүүст энэ улс би ер нь австрал хүмүүст нэг уулзч үзээгүй. Ирстэр нөгөө зөөгч ихэрч хайлт ингээл уулзаад хараал өнгөрч байгаа. Тэгэхэд би яг эхнээсээ ингээл австрал өөрийнхөө уухийн хүмүүстэй ингээд яг нэг юм ярьж үзээгүй. Тэгээд офисын ажилд ороо тэр хүмүүс яаж амьдарч байгааг харсны дараа яг нэг юм өөрчлөлт хэрэгтэй болсон байсан юм байна гэдгийг амар ойлгосон. Нөгөө австрал юу ш австрал хүмүүс айгүй нөгөө ирүүл хөвшилтэй өдрийг маш ихт ихэлдэг. Тэгэл 9 цагаас ажилтаа бол мань мчиг 7:30 гэж босоо бэлдэнэ гэж байхгүй. 5 цагт босоо жимд яваад нөхөө салхилуулаад гэртээ орж ирж өглөөний цагаа ууж мучаад ажилт явдаг. Тэгээ манай ажил дээр бол өдрийн ланчны цагаараа гарч гүйж хөл бөмбөгсөл тэнсмэс тоглоход орж ирдэг хүмүүс амарх байдаг. Энд яваа ажлын цагийн уян хатаа айгуу гоё. Тэг хэрвээ чи ажил дээр 8:30 гэж ирчих юм бол 4:30 гээд тарж болно. 7:30 гэж ирчих юм бол 3:30 гээд авчиж болно. Эсвэл 10 цагт эхлээ 6 цагт орсон ч болно. Ер нь ажиллаа л амжуулж байгаа амар болдог. Тэр юмнууд нь илүү таалагдаад тэгээ одоо бүр үлдэх сонголтоо хийчихэд л байж байна да. Нөгөө яриагээ сонсчихсан надад нэг юм бодол төрлөөлтөө. Энэ юм хилтэй хүн нэг юм амьдралыг бас арай өөрөөр харах юм тий гэсэн бодол. Яг нөгөө цэвэрлэгч тэ алин гэр цэвэрлж үзэл пинк хүн биш тэ гэдэг яг тэр нэг тийм бодол хилтэй үндэл төрч чадхаарах яг өөрийгөө үнэлж мэддэг би энэ тийм энэ хүмүүсийн чадах юмыг би чадтаар байжиж яг би юм хийгээ сужаан гэсэн бодол төрсөн гэхээр тэрнээс биш одоо нэг хилгүү очицсан ч юм уу тийм анхандаа яг угаасаа өөр вариант байхгүй тийм одоо цэвэрлэгээний ажил хийхээс өөр вариантгүй нөхцөлд байгаа хүнд бол нүдэн анаа л хийхээс өөр аргагүй байдгийн байна л гэсэн хайрцуул тэгэл сууж гин өөр арга байхгүй харин тийм
Тэсвэл бодсон чинь нөгөө буудлын цэрэлт хүмүүс ч амар ээлж амралт мамралттай цалинтай амралттай байд юм биш гэхгүй юу? Би барин эхнээсээ буудлаар зарцсан болоо. Тийм тийм угаасаа огт илгүй байсан бол өстой Монгол үнэ бараадаа л тий олзон ажил нь хийж байгаа шүү. Аа юу юу хилтэй гэдэг дээр тодруулах юм их за зарим хүмүүс ч одоо бас өөрөө хилтэй гэж бодоод очиход хилтэй шүү дээ хийж байгаа шүү дээ тий. Тэр яг ямар төвшөнд байсан бол гэдгийг тодруулж хэлж болох уу? Хаана 10 жилтэй гэхээр зэрэг ер нь бол нэлээд гүнзгий сургуультай сургуульд төгссөн маш тараад ин тий. Шууд коллеж төрөх хэмжээний байсан гэхээр оо за сургуулийн нэр хэлэхгүй хүмүүс шалдагдчихгүй. Уу энэ манай сургуулийн тоог нь хэлэхээр хүмүүс амар ичмэр нэрийг хэлээд байдгүй байхгүй тэгээ дараа нь болёо. За. Би тий бусад сургуулиуч гэл 4-р ангиас англи сурч эхэлсэн. Гэхдээ би өөрөө амар сонирхолтой байсан болохоор нөгөө кино минь амар их үздэг. Тэгээд би нэг хэдэн орчуулгын орчуулгаанд явж исэн юм аа. Нэг удаа 15 6-атай л байсан баг. Талбай дээр явж исэн чинь нэх өндөр шар хүнлэлний хүмүүс ойр 50 хүмүүстээс юм асуугаад гарна. Би очиад аа би амжаар ирч чадна. Тэгээ нэг бахан дэлгүүр мэлгүүр дагуулж явуулаа жоохон ингэ нүүр хагарцсан ч гэх юм уу. Тэгээд би нэг тийм хөдөө гайдаар нэг удаа явж үзэж мэдчихсэн. Тэгээд нэг тийм амар хилтэй дэ биш нөгөө зүгээр хил мэддэг чадна гээл явцсан болохоос тэр чи амар түүх мөх юм мэдлэг амар хилтэй билээ. Тэгээд тэрийг бол хийгээгөө. Гэхдээ нөгөө өөрөө хэмжээнд нэгэн кино минь үздэг байсан болохоор ч юм уу. Хил айгуу сайжирсан байсан. Багаасаа тийм нэг олимпиад мөлимпиадыг их ордог. Аа тэгээд би Монголоос гарахтаа бол IELTS-ийн 6.5 оноотой гарчсан. Тэр нь бол Австралид бол баг их сургууль тэнцгээр гандаа байсан баг. Төрөний тэр нөгөө коллеж нь гэдгийг дээр жоохон тайлбар авъя гэж бодсон. Коллеж гэхээр би бол нэг шууд нэг бол их сургуулийн өмнөх зарим орнуудад бол шууд нэг их сургууль гэдэг шүү дээ. Тэгээд төрөний яг чиний ярснаар тэр коллеж сурсны дараа ингээд ерөөсөө та ажиллах боломж байдгүй гэд нэг тийм ярьсан. Тэгээ тэр нь одоо хилний курс юм уу? Хилний курсын коллеж юм уу? Яг ямар утгатай юм бэ? Тийм нөгөө Америкчэн коллеж гэхэр нөгөө их сургуулиуд яриад идэг штэ. Тэгэхэд Австралийн коллежууд нь болохоор зөвхөн яг мэрэгжил их сургуулийн өмнөч гэх юм уу? Мэрэгжил сургалт үйлдвэрлэх төв юм уу те? Тийм. Яг тийм. Яг тийм шиг зөвхөн мэрэгжлээ сонгох ч юм уу? Би одоо 2 жил IT гэдэг үг нүдсэн баггүй гэсэн чинь зүгээр яг менежер төвшний яг програмч маргаж амжилт ерөөсөө заагаагүй. Тэгээд тийм тэгээд ер нь тэр нь бол миний бодлоор бол зүгээр л визэн зориулсан л гаргасан юм. Тэгээд гадаад улс сурдаг яг тийм ер нь угаасаа л интернэшнл оюутнууд байдаг. Аа тийм австрал оюутнууд нь бол яг өөрсдийнх нь хүмүүсд бол хийдэж тэрэнд явахгүй. Оо тийм үү? Коллеж миний бодлоор зүгээр нэг юутэй жоохон мэрэгжлийн суурьтай хилээ бэлтгэл юм да. Аа зөв зөв. А тэнийх олон цагаар биш юм биш те. Тий олон цагаар биш. Тэгээд Австралид тооцогдсон тийм мэрэгжил сургалтын үндэсний төв гэж байдаг. TAFE гэдэг нэртэй. Энэ бол Австралийн нэгэн том. Тэгээд жирийн бидний явдаг коллежуудаас бол бараг 4 дахин үнэтэй. Тэрэнд бол жинхэнэ нарийн мэрэгжлийн өстө бүх юм заадаг. Байрлах чинь засварч чинь цахилгаан чинь бүх юмыг сурч олно. Тэгээд тэндээсээ төгсөөд ажил төрөлд орох юм асуудалгүй. Тэгээ миний нэг харсан юм нь австралчууд өөрсдөө л яг нэг тийм бүх хүн их сурууль, магистрын төгсөөд явдаг ч үгүй. Тэгээд TAFE-сэл TAFE төгсөөд юм уу ажиллаад явж идэх хүмүүс амар их. Аа тэр нөө яг депресд орсон гэсэн юм амар танил мэдрэм санагдлаа. Бүр яг мэдэрч шít бүр яа. Ер нь хүн болгонд байдаг аха. Аа бас гайгууднууд нь бол гайгууд. Гэхдээ яг нөгөө нэг юм тэ өөрийгөө одоо яг одоо лаг гэ бодсон одоо тэгж хэлчих муухай байсан ч бас тэнэг биш шүү дээ гэсэн юм бодолтой хүмүүс биш шүү дээ. Тийм бодолтойгоор байжсэн чинь хүүшээ би чинь тэнэг юм биш үү гэж бодсоноос үүдэлтэй яг нэг юмэрхүү аюунууд гарч эхэлт юм шүү хамаа. Өөрийгөө голох мэдрэмж гэх юм уу дээ. Тэрнээс үүдэлтэй депрессэд амар их байдаг гэж ер нь одоо магадгүй юм те. Тэгээд тэрнээс гарч чадсан нь амар баяр хөөрмөр байна. Яг нэг юм бүр тэмцэж чадахгүй бүр хайцсан хүмүүс байдаг шүү дээ. Тэгээгүй тэгээд тэрний яг багш л чиний уулцсан тэр нэг оюутны хүнэлж чамд туслаа да тэг янз. Нэг дөрө болж өгсөн үү? Одоо чи ингээд гараад ирээ нанасаа гэдэг англаас татаж гаргаж ирэх гар. Тэг миний бодлоор нөгөө нэг гэрвэл ээж мэжсээс хоол хүний чинь анх удаа хүний нутгт нэг хүн хөөр хилэл тэгчихэр чи би бүр oh my god гэлээ. Асгарч тийм байлээ гэж. Тийм, депрессийн басны нөлөөс юм гэвэл би одоо нэг гадаадаас ирээд ажил хийгээд явхаар ингээд
яг австралчууд нь ч юм уу ер нь хүмүүс бид нар ер нь нэг тийм нэг гуравдагч хүмүүс шиг санагддаг. Одоо ингээл яа бид нартэй адилхан ингээд нөгөө одоо нөгөө үйлчлэгч мөрлөж штэ юм яриа байж хат хүртэл те. Оо ханаас ирсэн юм ирсэн ингээд ярьдаг. Тэгэл ханаас ирсэн ингээд энэ яриад юу хийж байгаа ингээд тэнгүүд бүх интернэшнл австралчс хүмүүстэй яг адилхан түүхт болчтой байхгүй юу. Оо би бол нутгтай аимч хүн, инженер хүн тэг австралч ирээд одоо ингээд тэр юу ажиллах гал одоохонтой төрдөө ингээл зөөгч хийж явж юм овч гэсэн түүхтэй хүн амар болчтой. Тэнгүүд тэр хүмүүс аа бас л нөгөө л нэг хүн юм байна. Тий, тэр бас айгүйхний нөлөөлсөн баха. Тэгээ одоо би тэрийг амарх анзаарсан байхгүй яагаад тэгэхээр би офст ажиллаж байхдаа нэг оюутан хүн 20 цагаас илүү ажиллаулдаггүй. Тэгээ нэг манай офсын ажил маань намайг 20 цагаар ажиллаулаад би өглөө кафед ажилласаар байсан байхгүй юу. Тэгэхэд ингээд миний ажиллаж байгаа нь болохоор яг нэг ингээд нэг сүртэй том биш ч гэсэн ингээд хүмүүст хэлэхээр австралчууд мэддэг. Тэгээл нөгөө кафед байн гарч ирдэг хүмүүс эсвэл тэгэл хүмүүстэй яриад тийчээ чинь би нэг 12 гээл алга болчихоор хүмүүс мэдчихэж таа. Оо чи энэ 12-оос хойш ажилт хүмүүс гэх юм уу? Би тий одоо өдөөс хойш тэнцээ ажилтын гэл тэнгүүд хүмүүсийн харц суртал. Оо тийм үү. Юу үед ингэж бүр шал өөр болтой таа юу. Тэр надаа ингэ жоохон унхаа. Жоохон ямар ялгууртай санагддаг. Монголд ч ихтэлтгүй гадныханд ерөөс тий байр сонгоо өрч юм. Ер нь юу хийж байгаа ер нь нөгөө байгаа байдлаар ялгуурлах юм амар хэрэгтэй. Оо тий нэг инэдтэй жишээ нь би зөөгч нэлээд одоо 2-3 жил зөөгч хийж байгаад нэг газар менежер болоо. Тэгээ тэндээсээ гарсан байхгүй юу. Тэгээ дараагийн газар орох гээд тэгээ тухайн үед чинь би 2 жилийн туршлагатай нилээ юм а мэддэг болсон байгаа шүү дээ. Тэгээд манай нэг найз ажиллаж байсан болохоор менежертэй илчлээ. Чи ирээд ярилцлага өгөөд үзгээд. Тэгсэн чинь 3 менежертэй би очисон чинь хилцэн менежер нь байхгүй таарад. Тэгээ нэг менежер дээр нөчөөл би ажиллаж байгаа гэлтсэн үгт нь манай баг хүн авахгүй дээ. Тэгэхээр гоё би энэ менежний ярилцанд орох юм болсон чинь за зөв хүн хэрэгтэй болдгоо тэгэл тэвий гайхаад тэгээд дараа манай найз очиулсан үгүй наваа тгсэн гэдэг чинь буруу менежер за чи тэт өдөр өдөргээ тэгээ уулзаад би ажилд орж байгаа байхгүй юу тэгээ би дараа тэр нөгөө намайг буцаад яв гэсэн менежертэй дандаа нөгөө үг хайдаг аа намайг цаашаа маш их гэсэн тэгсэн чинь дараа нь ингээд нөгөө австралч тэр нөгөө Дарлин Харбор гэж байдаг нөгөө ажуулчтай айгүй их очдог. Газар тэнцээ ресторан байдаг. Тийм болохоор нөгөө нэг аялла бэкпэкигээ явж хагаад нөгөө Европ охи залуучууд ажиллаагаал явж идэг. Тэгээ нөгөө CV-гээ орж ирж өгөөл. Тэгээл гэсэн чинь нэг амир хөөрхөлтэй амир гохоо ороод ирлээ. Тэгээл гэснээ зөөгч мөх шийдсэн үү гэсэн чинь үзээгүй гэхдээ би сурч чадна мэднэ гэж хэлсэн чинь. За за яах вэ? Сургаад авчи. Тэгэнгүүт нь би очиж хэрүүлээд байна. Би 2-3 жилийн туршлагатай ирж ахт чинь энэ охи яаж аа ингэ. Юу нэг нэг Аз мазууд ер нэг цаагаараа юу гэдэг чинь нэг номоо дуугуу гэсэн нэг тийм үүтэй. Жохон нэр үндтэй хэмээ. Стереотип чинь. Тийм айгаа орсон хөлцөнгөө нэг тиймэрхүү юмд орсон байдаг санагддаг. Тэгэхээр бас ер нь нэлийн ялгуурлал үзэлтэй газар ш танаад ш тий. Тий ш тий. Цонхийн ямар энэ юу юм бэ гэж олон улсын хүмүүс байн гэрч амьдарч ядаг газар гэж. Эсвэл тэр нэг өөртөө гадаад уу юу? Гэ инээдтэй би хараа саяхан энэний талаар ярьжсэн чинь юу гинэ одоо расизм болохоор ерөөсөө алга болдоггүй үе дэвшчихэд гинэ одоо жишээ нь австралчууд те австралчууд өөрсдөө ч анхны орсон сувчт нь биш штэ тэгээ дараа нь одоо эхний иммигрантууд болох одоо Либанууд руугаа арьс өнгөний үзэл гаргаж эхэлжсэн тэгээ байж итл Вьетнамд ороод ирсэн нөгөө Либанууд нь Вьетнамуудынхаа арьс өнгөний ялгуурлал гаргаад ирсэн ч гэдэг юм уу тэгээ ингээд үе дивжэл явдаг гинэ тэрнээс бол ингээ алга болно гэж байдгүй. Гэтэ нөгөө хон цонцтой зург юу лээ? Хоноос нэг хоёрын зург өгдөг шүү. А тэр үстэ нэр хаасайгүй бол байна байна. Арай хаасайгүй л. Би түрүү нөгөө би айгу буруу ойлголттой байсан юм гэж бодлоо нөгөө буудал цэвэрлдэг ажил гэдэг чинь ч амрал тавдаг мандаг гэхээр тэр бол хараар хийддэг ажил биш байсан байх тий. Гүүгүү харин тий энэ нөгөө бүр яг агентлууд гэрээтэй байд юм бэл би бас амар тэгээ бодцсон тэгээд анханасаа хүмүүс намайг чи хилтэй юм чинь хэрэггүй шүү гэд тэнгүүт нь би ерөөс анзаар доогочгүй. Тэгсэн чи агентлагтай гэрээтэй байдаг тий мэдээж өстой нуруу угламаар л ажил гэсэн л тээ. Тэр чинь нөгөө нэг өрөө 30 минутын дотор цэвэрлээд тэгээ нөгөө цэвэрлсэн өрөөгөөрөө цалинждаг. Тэгэл удаан айвал цалин байгаа юм л гэсэн үг. Ийм шүү. Тэрийг бичиг баримтгүй хийж болдог ажил юм байнгээ ягаад ч юмдгүй тархинда бодцсон байсан юм. Тэгээ харин чамаг сайн хэлэхлээр ямар сони тэгэхэр юутай бичиг баримттай л хийдэм байнгээ яг бодцсон сая
сая яг бодлоо л да. Тэгээд хараар ер нь Австралид ажил хийх боломж байд юм уу? Хар мянга. Одоо миний өмнө хийжсэн бүх ажлууд чи ерөөсө хөөл босон шүү дээ. Нөгөө кафе мэфэд ажиллаж байсан. А зөөгч хийж эхэлснээс хойш зөөгч хийж байхдаа бол юу яагаад эхэлсэн? Хараар ажиллахэд амархгүй нөгөө дансаар цайлуу оруулахгүй байгаа учраас дансаар оруулсан чи нөгөө нэг tax file number гэж байдаг. Tax төлөхгүй байгаа учраас. А гэтээ анхнаасаа орж ирээд харлах нь ч миний төлөө нэг харлах шаардлагагүй орно шиг санагдчихжээ шүү дээ. Ямар ч ажил хийсэн цалин хүртээмжтэй, цалин өндөртэй. Виз сонгох боломж ч гэсэн гайгүй юм шүү дээ. Тийм, энэ коллеж сураад Монголч гэлтгүү миний таньдаг англи охин 10 жил амьдэрсэн. Дан коллеж сураа л яваад иддик. Аа. Байдаг. Цаашаа үлдэхийг үл харин жоох үнэтэй л дээ. Цаашаа нөгөө виза сонголтод заавал магистрийн эсвэл юу вэ? Монголоос ирээд мэрэгчлэрээ ажиллаж байгаа хүмүүс зөндөө байдаг шүү нэрэ. Яг чадамжтай хилтэй бол тий. Одоо нарийн мэрэгжил одоо ирээ хилтэй л ах юм бол мэрэгжил чадж байгаа юм да одоо миний мэддэг механик инженерээр ажилладаг охин байгаа бүр. Механик инженерийн зураг зурдаг. Тэгээ барилгын инженер ирээд бас нэг үйлдвэрлэлийн газар орсон. Юу юмаа чадж байгаа юм бол Австрал миний бодлоор бол нэг ажилд олоход нэг хэцүү газар бишээ. Хилтэй байхад тийм хилтэй байхыг хилээл ойл. Ер нь Австрал руу явж байгаа монголчууд ихчлэн гэр бүлэр яваад идэг штеп. Нэг хос хоёр ороо нэг нь сураад нөгөөх нь ажилладаг журмаар ч юм уу. Тэгээ хүүхдүүдээ хойноос татчихж идэг ч юм уу. Аа ганцаараа явсан эмэгтэй хувьд давуу тал нь юу байв? Сул тал нь юу байв? Ер нь одоо нэг юм эмэгтэй хүнийг ганцаараа явж ин гэхэд нэг юм дээрлэх хандлах ч юм уу тиймэрхүү зүйлүүд ер нь байсан уу? Яг миний хувь хүний хувьд бол нэг дээрлэх хүлээдсэн юм байхгүй ихгүй би өөрөө нөгөө хувь хүний хувьд айгүй хүчтэй ч гэдэг юм уу. Тийм болохоор би яг нэр ихний жил мэл аав ээж рүү уралж исэн юм байна нөгөө намайг Австрали явуулсан. Тэгээ нөгөө Австрали явуулахд аав ээж маань нөгөө тэнцээ өө нэг хүн таньдаг тэр нь болохоор өө өстэй Сиднейд ажиллаж амьдрал болдсон штэ гэлцсэн. Тэгээд ингэвэл би буцааж урлаа энэ чинь хосоороо хүмүүс болоод тах чинь та хоёр намайг наашаа явуулчлаа гэв. Асара болонгод чи манайхан болохоор нэг нь сураад сурхийн хаажгаар ажиллах хэрэгтэй нөгөө хосынх нь нөгөөдг нь бас бүтэн цаг ажиллах хэрэгтэй. Тийм болохоор хоёр хүн ингээд зэрэг ажиллаад явчихаар одоо би ганцаараа коллежийн төлөө болоод тахад хоёр хүн зэрэг ажиллахад бол тэр их төлөвөд айгүй боломж юм байдаг. Аа тэгвэл явганда миний сонсноор хүүхдүүдээ авчирхаар одоо шинэ өдөр өнжүүлэх энэ төр айгүй үнэтэй. Тий ер нь л тэгэл өдөр 100 доллар ч юм уу. Тий нэгдэ яг 5 өдөр тий 5 өдөр хүүхдээ өдөрмжлэхэд явуулаад авах боломж ч яг өгцөн шттэ. Тэгээ сургууль мургуул нүггүй биш бас. Оо тийм үү? Тийм, миний сонсноор нөгөө Америк нөгөө хойд Америк ч юм болохоор нөгөө хүүхд бол үнгүй юм шиг л шттэ. Тусдаа мэдгүй. Манайд бол үнгүй. Тийм, Австралид бол юмнууд нь үнэтэй. Яг хаан байгаа шалтгаалаад аа нэрэ магистр сурч байгаа бол хүүхдүүдийнх нь сургуулийн төлбөр интерес хөнгөлдөг гэж сонсч ирсэн юм байна. Би болгоо нөгөө өөр хүүхд болохоор бас сайн мэдгүй. Одоо коллеж маань юу болсон бэ? Төгссөн үү? Одоо яг юу хийж байгаа нөгөө офисийнхаа ажилд ажилласан хэвээрээ юу гэдгийг хүмүүс сонирхож байгаа. Аа 4 жил коллеж сураад төгсөөд болоод тэгээд одоо магистрт орсон юм жаа. Болоод гэдэг нь яшиг шууд магистр гэсэн үг юм. Аа төгсөөд дууссан. Яа коллеж ер нь 1 жил юм 2 жилийн хугацаатай дээ. Тэгээ би коллежийн 3 анги төгссөн гэсэн үг. Өө за. Магистрт орсон явж байгаа. Тэгээд явандаа л магистртаа хүн магистраа төгсөөд ажил олох юм бол дараа нөгөө байнгын оршин суух виз авах боломжтой байдаг. Нөгөө Монгол бакалавр хийсэн байсан болохоор шууд мастерт орох одоо магистр хийх хэрэгтэй байсан гэсэн үг. Эсвэл коллеж хийсэн хүн шууд дараа нь мастер хийх боломжтой тийм үү? Тэр нь юу? Эсвэл юунаас шалтгаална? Одоо хэрвээ би Монгол бакалавр хийснийхаа дараагийн шатны магистр хийжсэн бол шууд болно. Миний одоо хийж байгаа магистр нь болохоор би өмнө 2 жил сурцсан коллежийн ангитай төстэй байсан. Аа. Тийм болохоор би магистр явах боломжтой байсан. Аа тэгээд дээрэс нь одоо нөө короныг үеэр нөө сургуулиуд нь дампуурж исэн болохоор нэг юм яриаг батсан шүү дээ. Аа. Тэгэхээр нэлээд өндөр ахын дээр тэгэхээр. Тийм нэлээд өндөр. Яа яа. Тэг хүнтэй суух бодол байна уу? Нөгөө нэг яагаад гэсэн чинь эмороо гэсэн чинь үүшээ би чинь 30 гарлаа гэхэд эмороо гэсэн одоо юу болчих вэ? Доо би Австрали найзлуутай. Аа за. Тий.
Юу тэгэл боломоо. Дэлгэр үүсэж яа. Сууж идэ аахгүй юу. Яаж тэнцсэн бэ? За нүүдч австралчууд та нийлэхгүй байсан мэт яа. Тий, тэгээд австралчуудтай нийлэх амар хэцүү штэ амар сонио. Яа тэгэхээр одоо бид нар одоо кино минут би киноноос харсан юмнууд амар их нурагцсан. Австралчууд хойлоож хорно гээл тэгэл эхний сургуулийнхаа эхний өдөр очив. Тэгэл очин сургууль олдгоо. Тэгэл би нөгөө нэг Америк кинонод дээр их шиг амар кампус хайгаал байгаа хөхгүй дутдаг. Гадаа нэг гарден дээр ойднууд ингээд тойроо суцтай ном барайлаа. Спро нэг сони ингээд нэг жижигэн жижиг офисууд тэгээд кафе мафетэй зүгээр яг ингээд хотын төвийн нэг гудамжныг одоо нэг өндөр барилга дээр хаяг нь гарч ирдэхгүй. Тэгээ одоо би сургуулийнхаа аягийн нөгөө сургуулийнхаа төв офистэ андуурсан болов уу нэтрийг очсон ч өө зүгээр нэг офисын барилга 2-3 давхртан л байдаг нь. Коллеж гэж тий. Үний инээдтэй. Тэгээ тэний шиг тэгээ нөгөө кино минь дээр гарч ирэх Америк Америк кинон дээр ч тий. Гараа тэгэл ганцаар нэг газар нүүж очивол орой нэг таб дор цуугаал нэг баарн дээр хажуу сууж байгаа залууруугаа хараад сайн уу? Тэгэл дэмжчихсэн багсан ч. Австрал тийм үнэхээр хизүү. Тийм үү? Би сте нээлт цаах гэж бодсон шүү дээ. Герман мерманыг одоо бодвол хүмүүс нь нээлттэй. Одоо тэгээд мань мичи гадны хүмүүс нь бол айгүй нээлттэй шүү дээ. Хоорондоо тэгэл бүгдээрээ танилцаад. Тэгээд гисэн чи миний бодсон нь болохоор Америкч айгүй том. Тэгээд нөгөө эсрүүл муруул орохоо тедэр чи ингээ нүүж мүүгээд ингээ ажил төрөлд орохоор нөгөө state-ийсе нүүгөө явчихдаг юм уу? Тийм болохоор тэгээд тимч үед юм уу тэгээд Америк Австрал болохоор ер нь жижиг хэвтер шүү дээ. Тэгээд одоо би ингээд одоо л ойлгож байгаа хгүй нэг Австрал найзлууд олчоод яасан гэсэн Сиднейд одоо төрж өссөн газар нь аав ээж нь эмээ өвгөнд төрөөд өссөн. Тэгээд нэг буурын дээр 60 гаруй жил амьдарч байгаа. Тэгээд тэнгүүд ойр авийнх найз нөхд нь ерөөсө тэр аваасаа 10 жилийн бүх найзууд нь тэгээд тэднэрийнх нь аав ээж нарын найзууд. Тэгээд тэд нар бүгд эх сургуульд явахдаа нөгөө ойр авийнхаа их сургуульд руу яваал. Тэгээд гэрээсээ явчдаг ерөөсөө нөгөө сургууль руу сургууль дээр дотор байранд орно мөн гэсэн байхгүй. Нэг хол биш учраас. Тэгээд төгсж ирээл буцаал тэр газар амьдраал. Тэгээд тэнгууд ингээд нөгөө групп ингээд тэднэр чинь ингээд найз нөхдөд бүрээл үүссэн байгаа шүү дээ аль хэдийн. Тэгээд тэднэр чинь нээзээ хийрэг байхгүй. Тэгээд гаднаас хүн орж оруулж ирээд байх шаардлага байхгүй. Ер нь тэгэж байдаг санагдсан. Тэгээд нөгөө офис мовстаа хүртэл одоо нөгөө Монголд ч сайн хэвчтэй нөгөө ажил төрөл хийгээл ажлынхантайгаа тавтах өрөө шавуудаал. Тэгэл нёхийнхаа төрсөн өдөр мөдрийг гой тэмдэглэл тэмдэглэл тийм айгүй байхгүй. Тэгээ тав өдөр манай офис дээр нөгөө үнгөө нөгөө офис нь 2-3 баарны үргэж байдаг. Тэрүүгээр битүү уух юм хийгээ тавьчихдаг байхгүй юу? Тэгээл тийж ах чинь тав өдөр 4-4 30 гээл хүмүүс пир гээл алгалчихдаг. Гэрэгтэй бүгдээрээ өөр өөрөстэй ингээд энэ тийм төлөвлөгөөтэй орж гарна эсвэл гэрэгтэй харна гээд. Тэгээ харин надаа амар тэг санагцсан. Бид чинь өнөө ажлын хамт олноо баг ингээ 2-3 дахь гэр бүл шиг болгочтдаг. Тэгэхэд ер нь австралчуудад бол ажил нь бол яг зүгээр л мөнгө олох хэрэгсэл. Мэдээж тэгтээ одоо эрэг, одоо culture чи соёлыг түгэх хичээл ажлын яг нэг ажиллах орчин мөрчин бол айгүй тухтай. Аа тий, тэгээд тэрнээс австралаас та хамгийн таалагддаг юм нөгөө сэтгэл зүйн эрүүл мэндийг айгүй чухал хэлж авч утдаг. Таван сурт илүү are you okay day гэж байдаг. Тэгэл манай компани гэхэд хаяа нөх хүний нөөцийнх нь захирал махирал хүртэл хаяа random орны гүнрөө залгаал аа юу вэ гэхэл ярилцхуу мэрилцхуу гэл тэгээ манай компаниас гэхэд headspace гэдэг app дээр гэрэтэй тэр нь болохоор нөө meditation хийдэг нөө шөнө унтж мунтгаад ингээд дуу чимээ тавьдаг ч юм уу одоо employee assistant program гэж байдаг тэгээд тийш ороод холбогдвол би ингээд хүнтэй ярмаар стресстэй ингээд тэнгууд ерөөсө хинийхэн ч нэрийг мэдгэдэггүй тэр цаана ярилцж байгаа үнэн ч нэрийг мэдгэдэггүй ингээд а сэтгэл зүйн зөвлөгөө авч болдог. Нөө ямар гоё. Тимшгүй юм аягөх байдаг тийм. Тийм тэгээд би чинь одоо нөгөө minority одоо хүн амын цөөнгч юм уу? ЭЛТ болгоёч тийм одоо би тэрэнд оролцоо одоо би цорын ганц Монгол үн. Тэгээд одоо жишээ нь миний өргөж тавьсан юу болохоор одоо ингээл 2-3 сард болонгууд Chinese New Year гэж хэлдэг. Энэ бол өрөөсгөл. Ягаад гэхээр энэ бол зүгээр бэлгийн тоололтой. Lunar New Year гэж хэлэх хэрэгтэй. Ягаад гэхээр зөвхөн Хятадас өөр Монгол Солонгос Таиланд, Вьетнамд бүгд цагаан сарыг тэмдэглэдэг. Тийм учраас Chinese гэж аавал айгу офис гэх. Тэр мөр хүнчлэгийг амар сонсдог. Монгол одоо юу найцтай юу? Дээр түрүүн ярьж байхдаа монголчуудаас ингээд нүүгээд өөр төш явсан гэж ярьсан шүү дээ. Монгол юу найзууд байгаа юу? Монголчуудтайгаа хэр холбоотой байдаг вэ?
бас тэр маань нөгөө нэг депрессэнд орох шалтгааны нэг байсан бас байж магадгүй байх тэ нөгөө ямар нэгэн улсынхаа үнтэй ярихгүй болохлээр ч юм уу эсвэл харин тийм тийм би гайгүй байсаа би юу монголчууд таньдаг хүмүүс зөндөө зөндөө би амар таарлч маарлт нөгөө монгол хоолны газар мод орох амар дуртай гэхгүй нөгөө айгүй хоол өгдөг болохоор ч юм надад амар хай нэг таарлаа юм дотны санагдаа тэгээд надад айгүй дотны монгол найз хүмүүс бас байгаа гэхдээ юу л та тэдний монголоос эрэхтэй таньдаг байсан болохоор австралид би юус найз биш юм л өгөхгүй аа зүг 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 энэ дээрээ Тийм дээс бол яг австрал танилцээ танилцсан хэдэн октод багт байгаа байна. За за төгөл санаа амарлаа гэж. Миний депрессэнд ордог бол угаасаа өөрөөсөө л болсон харин өөрөө ингээ хамаг дотроо хамаг юма бууглаад хүн юм ярихгүй юм чи. Тэг гэрийнхэн таа ч гэсэн яриаггүй лах та. Оо гэрийнхэн даа би ингээ дандаа юмыг дараа нийлдэг. Тэгээд би саяхан ээж тэлсэн шүү дээ. Би нэрэд гисэн шүү дээ. Них наттай төстэй юм хэрэг санагдаад байна. Гаргаж байгаа шүү дээ. Тэгээ та нарыг сонсохоор бас надад амар татсан санагдаад байгаа байхгүй юу? Нэг герман нэг би ингэж байх байсан бах та. Айлхан дайцаа депрессэнд орно. Ямар ч ялгаагүй. Ямар ч ялгаагүй. Ямар ч ялгаагүй. Яг адилхан байд. Тэгээд яг нэм ганц бэ хүүхэн мөнхөн тэг 30 мөч хүрэхээр ч бас амдрал мандралэг тэгж бодогдоод гэр мэрээсээ гармааргүй санагдаж манай. Новшиг болж болоо да. Тэгээд гэр мэрээ. Тэр одоо насны юм болоо. А юу бага бас шиша тэр юуста яг эго мэг болохтэй эго плюс дээрээс нэмсэн депресс ёо тэгээ хажуугаар нь яж байгаа нөгөө нэг амирх ажилч мэжлэд ч юм уу яг нөгөө анхаарал хандуулах хэрэгтэй юм да анхаарал хандуулах чадахгүй болонгууд чи яг депресс ч хэлж байгаа тийм ерөөсө тэрийг бодож амжаагүй байсан санагдсан тэгээд би яг ганцаараа амьдэрч эхлэв гэсэн чи гинт амир бодох цаг гарсан оо шита Одоо ер нь Монгол руугаа эргэж очиж амьдрах төлөвлөгөө ер нь юу байна? Эсвэл гадаад ажлуудаа олсон юм чинь ер нь гадаадаа суршиг гэсэн бодолтой байна уу? Ямар төлөвлөгөөтэй байна вэ? Тийм ер нь бол австралид л өртлөх бодлоготой дөө гэхгүй юу? Би ер нь амар стресстдэг гэхгүй. Наадах юм стресстдэг амар дуртай. Тэгэл төгжрээ мөгжрээ жоохон одоо Сидней чинь 2 минут төгжрчэнгүүт энэ төр боож өгдөг хөхгүй би тэгэл дотроо та нар Монголд очилцгүй дуусах нь яг аа тийш тэгээ одоо би өөрийгөө бодохоор бас би бас адилхан болцсон байгаа хаа гэж бодогдод тийм ээ тэгэл одоо ингэ Facebook мөг гэл мэдээгээр харж байгаа юмнуудыг харахаар ингэ амар их сөрөг тийм болохоор ер нь бол буцаж очихсан аав ээж дээр бол очих нүгээсээ Тэрнээс бол яг бүр амьдрах сонирхол бол байхгүй. Айгүй тийм бол чадвартай боловсон хүчнүүдээ ингээд манайхан алдаад байна л та. Тэгээ ингээд одоо юу гэдгийг нэгэнт ингээд гадаадд өөрийгөө өндрөр үнэлүүлээд би ийм хэмжээний хүн юм байна гэд мэдсэн нөхцөлд орцсон үн чинь үнэхээр л би их оронч хүн гэсэн Монгол цусны буцалсан л хүн биш бол одоо ингээд бас за за гэт ингээ үлдчихэд байгаа байхгүй тий. Тэгээ энийг нөгөө шүүмжлэх хүмүүс амар их байна л да нөгөө. Тий шүүмжлэх харах өнцгтэй хүмүүс айгүй их байна. Гарчаад эргэж ирэхгүй байх юм эсвэл хувиа одож гадагшаа явцгаалаа эргэж ирэхгүй байх гэдэг дээр чи ямар байр суурьтай байдаг вэ? Үгүй би яа гайхаад тий одоо өөр хүний өмнөөс амьдарч байгаа биш тий одоо тэр хүнийг баярлуулах гад буцаад Монголд очилтой биш. Тэгэлстэй хүний сонголт л юм да. Но хин хөгжүүлэх юм гэдэг асуултанд юу гэж хариулах вэ? Арай сөрөөгөө тэгээд та нар юу хийж байгаа гэж асуумаар санагдаад байна. Яг ингэж хэлээ. Аа, бас тийм тий. Тийм, тэгээд дээрэс нь миний боддог юм одоо ямар ч улсын хөгжлийг ер нь 3 дахь ажиллах хүчин хийдэг санагдаад байна. Одоо Австрал бид нар байна тий. Америкт бас ингэж ажиллачихэд. Одоо ингэ харахад энэ тентхийн улсуудад Филиппин, Хятад ч юм уу ингэ амар их ажиллах хүчин болдог. Тэгэд Монголд яг тэр нь байхгүй тэрийг оруулж ирэх боломж нь байхгүй хүн ам хэтрхий цөөхөн юу ч хөгжүүлэх хүн ам хэтрхий цөөхөн санагддаг. Яг одоогоор тэгэд би яг буцаж очиод тэгэд яг Монгол сайжирчих юм болов уу гэж бодож байгаа шиг. Тийм болохоор айгүй өрөөсгөл шттэ. Тэгэл хүн тэгэд дээрэс нь би нэгэнт би ганц л амьдрантэ тэгээ өөрийнхөө айдхтай амьдрахыг бас бодох хэрэгтэй байна. Одоо ингэдэг нөгөө чиний ярсныг ингэв бодоод үзэхлээр ч юм уу би бол ингээд шууд Австрали явъя гэж бодож байгаа байхгүй юу? Үн чинь айгуу дайжгүй юм штэ тий ингээд би ажиллаа чи чин сургуультай чи очин тэгээ ер нь нэг юм амьдрах юм уу их сургууль мургуулийн орох юм уу ер нь аль нэг айгуу германик бодол ер нь айгуу амьдрах боломж сайтай мэн тий ариуна бас бодож байна тий бодож байгаа байхгүй юу тий шууд
Тэ одоо муу тал гэж юу ч байхгүй. Одоо ингээл сая гурлаа ингээд айгүй гоё тий. Австрал юу нэ гоё. Юу нэ гэл ярьлаа штэ. Муу тал нэг тийм за австрали энэ л нэг онцгүйтэй ч юм уу. Нэг тиймэрхүү юм байхгүй. Тий, ер нь тэгэл арьс өнгөний үзэл хамгийн том гэж бодох хаа билээ. Аа одоо жишээ нь миний хамгийн ууралсан үе бол яг нөгөө ковид пандемик эхлээд. Одоо энэхийн ерөөхий сайд нь Скот Моррисон гэж хүн байдаг хэвгүй юу? Тэгэл тэгэхэд одоо нөгөө мэдээж ямар ч улс орн өөрсдийнхөө иргэдэг бодно л доо. Тэгээд тэгж яхад нөгөө нэг гадны оюутнуудаа ерөөсөө ямар ч тийм хөнгөл мөнгөл үзүүлэх байхгүй ихний үедээ. Тэгээд тэгсэн чинь нөгөө гадны оюутнуудтай ингээд Америк төв бид нэг гэр орноос хаол одоо ажил төрөлгүй байр орн сууц ингээд хэцүүдлээ гэж тэгсэн чинь. Аа та нар хэцүү байвал тэгээ буцаачтай гэсэн байхгүй юу? Оо за. Тий, буцаачтай гэсэн. Тэгээ би амар уурлаа. Тэгээ би менежертэй амар уралж исэн чинь манай менежер миний цагийг ахиулсан байдаг. Амар сандарсан байна. Тэгээд 2 жилийн дараа болгоо тэгсэн чинь Скот Моррисон чинь тэгсэн шүү дээ. Улс орны эдийн засаг иммигрант гоогаар хэцүүдлээ. Одоо гаднаас орж ирэх хүмүүсийнхээ тоог энэ жилдээ 400 мянга болгоё юм болгоё жил. Тэгээл би эсвэл ёо. Ань тиймэрхүү Австрийн асуудал жоохон байдаг. Энд ямар ч улс шиг тийм нэг баруун үний зүүнний одоо яг ингээл нөгөө LGBT гэрэлтийг зөвшөөрсөн улс мос гэл амар лаг юм шиг мөртлөө яг нөгөө талынх нь одоо нам нь болохоор тэрийг бүр эсэргүүцдэг. Айгуу сонирхолтой. Би яг нэг ажлынхаа хүүхэд энэ талаар ярьж байсан байхгүй юм ингээл би одоо minority одоо ингээд нөгөө гадны хүн Аз хүн болохоор угсаа надтай хүмүүс ингэж харьцдаг. Тэгээ би тоод хүмдөө гэлтгсэн чи манай ажиллах. Би чи тоох ёстой шүү дээ гэдэг байхгүй. Тэнгүүд би өглөө бид нар олонгууд ингэж ямар ч газар ингэж орчин нөхцлөд зохицооч гэх юм уу те. Яг болгохыг боддог одоо нэг тэмцээд одоо цөөхөл болохоор тэмцэх амар хэцүү шүү дээ. Бидний ирэх мэрх гэл яг ер нь хинч ойлгох юм. Тэгэл яг ирэх мэрх ярих юм бол манай орон хэцүү байл гэл буцаачлах гэх байх гэж бодоод Арс өнгөний үзлээс гадна ер нь бол 90-д ингээд ажиллаад амжирхад эхний үеийн зардал айгүй өндөр шттэ. Тэгэхээр заавал нэг сургалтын төлбөр нэ тэрэ. Тэгээ цаашаа өргөжлүүлээд бай гэвэл тэгэл магистр жилийн $20,000 төлбөр гэл ихлэн. Ер нь бол зардал хамгийн өндөртэй л гэж хэлэх юм энэ та. Яг ганц бие эмхтэй хүмүүсийн хувьд. Нэрхтэн хүмүүс ч нөгөө цалин өндөртэй. Барилга мэрэглэл дээр ажиллах айгүй цалин өндөр. Тэгээ тэнгөө эмхтэй тэг хүмүүс та шиг одоо ганц би юм хитэчүүд яг ирээд ажиллаад амьдрах гэвэл нэг сайхан германд мөнгө хөрөө очих боломж байна уу? Байхгүй. Тэгээд надад явах гэж очив. Рэмэр юу сонсож байсан л да ингээл. Тэгээд 7 7 хоногор мөнгө авдаг мадаг гэл тэгээд ер нь бол тэгээд цалингийн баг нь 6 жил өмнө $18 молор байсан гэхээр энэ ч одоо цалингийн доод хэмжээ нь энд бол $9 9 евро хитэн цандж байгаа хилээд саяхан нэмэгдсэн. Тэгээд тэгж мэгж бодонгуут ингээд очиход гараг тий баяжчих юм биш үү? $18 ч австралийн долларыг ярьж байгаа байлгүй дэ тий. Тий. Жи US доллар биш шүү. Аа тийм үү. Аа зүг би одоо. Тий. Тэгэхээр US доллараар нэг 12 мар 2 ч юм. Аа зүг би одоо. Гэтэ за германд жижиг аяг кофе хийдий. Одоо 3.50 байга. 3.4. Ямар үнэтэй лээхгүй юу? Бүгд австралиг амар үнэтэй гэж юм хэл гэсэн чинь амар үнэтэй. Тойлгийн үнэтэй үү? Тийм үү. Би Европыг аягүй хямдхан гэж бодчихно. Хүнс мүнс. Яг хүнс мүнс гайгүй аж маадгүй. Зүгээр одоо нэг яг кофе мофе ч юм уу тиймэрхүү юм бол нэлээ үнэтэй. Тэгээ одоо ер нь бол бас бүгд ер нь үнэтэй болж байгаа. Аа тийм үү. Аа нөгөө юунаас л одоо. Дайн манаас болоо. Тэгээд би харин төрөөсдөө $18 гэхээр наастай амар өөрө бодоол. Бис сайж байгаа тоо одоо. Одоо наг юм явчих гээдсэн баг. Би харин тэгээд ярьж байгаа чимнэг мэдээд би нэг юм явж үзтгийм билүү мэлүү ухаан юм бодоол. Яг сайжлаа шьт. Гэтэ ер нь явж үзнэ гэж бодсон байгаа. Нэг юм хүмүүс яриад исэн шиг үний юм байна уу үгүй юу гэдэг. Газар дээрс нь тэгэл байны төрөөс мөрөөс гэл бодохоор ч нэг өрөө байр нь хамгийн амтхантай байх тал нь $350 молор гэл хэлсэн 7 хоногийн. Тэгэхэр ч сарын ядуу $1,400 юм. Гэтэ бас нэг бодлын дарамттай байж магадгүй юм байна. 7 хоногийн. Сар болгон цалин авж байгаа боловч тэг сар болгон бас байрны мөнгө төлж яана гэсэн үг шүү дээ. Бүх юмний мөнгө төлөгдөн гэсэн үг чинь. 7 7 хоногоор ерөөс бүх юм л 7 7 хоногаас жоохон дарамттай юм шүү.
Харин яг ингээд 7 өнөөр болохоор нөгөө одоо нөгөө их хэмжээгээр тэр мөнгө чи ингээ хараад хуримтлуулаад байхгүй болохоор ингээ хаачаа мэддэггүй болчих учраас. Айгүй хэцүү шүү дээ. Аах чи би чи нөгөө 500 долллараар амьдрал баяжлаа гэж бодож исэн юм чи одоо ингээ удах тусам нөгөө хэрэглээ өндөрсөө тэгээд. Юу 500-аас 150-ийн төрөсөндөө үлдсэнийг хадгалаа долларын саятан байтан гэсэн чи одоо хүр юм. Мөнгө хаанаа. Төрөөс төлөөл мөнгө хайцсан. А манай нөгөө нэг өмнөх 11 дугаар дээр бас Австралиас оролцсон юм ихтэй орж исэн л та. Тэгээд тэрийг сонсч ямдсан болоо те тэрэн дээр яригдсан яриа болохоор зэрэг яа бид нар нөгөө нэг тий айгу потенциал өндөртэй арт хүмүүс штэ бид нар ингэ насаараа ингэ цэвэрлэгч ч юм уу барилгаар ажиллах тийм арт хүн биш. Юу нь бол хичээвэл бас те ингэ мэрэгчлэр ажиллах ч юм уу офис ажил хийх ч юм уу тийм боломж байдгаа гэсэн яриа яригдсан баггүй те тэрэн дээр яг реакцэлж гачирсан хүмүүс нэлээ их байсан. Тэгээд янз янзын шалтгаанаас болж ирэн тэр дугаар устгагдсан л та. Тэгээд тэрэн дээр чиний яг бодол юу байсан бэ гэрээ сос чимдсэн бол амцан амцан надад нэг нэг буруу юм ярьсан ч юм байх зөв. Тэр хүний л амьдрал шүү дээ, тий. Яг өөрийнхөө үзэж тулсан юм аа л ярьсан байсан. Тэгээд тэр бол яг үнэн. Яг манай Монгол хүмүүс ямар ч ажил хийсэн ингээл айгүй сайн хийчдэг. Тэгээд миний бодлоор нэг жоохон тутагтл нь дуугаал гэж боддог шүү дээ. Би нөгөө нэг эртний менежер энэ төр хийж чатаа нөгөө нэлээ хүмүүсийг ингээд ажил авах гэж үзэж байсан. Тэгээд тэнгүүд нөгөө ажил аягуусаа хийчдэг. Тэгээд тэнгүүдтэй ажил дээр хүмүүд юм ярьдгүү. Тэгээс үл ингээд тусаж жолоогүй ингээл шир эмрээ цэвэрлээ ингээд гүгээд тахна аягуусаа гэж боддог. Тэгэхэд ингээд яг бидэртэй ажиллаж байгаа бүх хүмүүс чи яг бид нар шиг гадаадаас ирсэн л тий. Тэнгүүдтэй өдөр тутмаа нөгөө ажлын цагаа ингээд хөвгөлтөө өнгөрөхийг боддог. Одоо ажлаа сайн хийхээс илүү. Тэгээд тэнгүүд нэг ажиллаж байгаа хүн яг ингээл нэг яг амьдралын тэрнээ шилтгаалж байгаа юм шиг ингээл юм хийгээл хинтэй ч юм ярихгүй ажлаа тараал ингээл юм дуурахгүй явждаг бол жогцолтой. Тэгээд миний бодлоор тэр нөгөө Аазуудын нэг тийм номхон хөлцөнгөө те урд ажиллаа чимээгөө хийх хүний өдөөс бит юм ярьж гэдэг юм уу те. Тиймэрхүү юмнаас айгүйх болдог баха. Тийш нэг тийм зал байгаад дээ шүү. Тий. Тэгэд ингээл миний би нөгөө бүүнэр амьдарч байгаад би нэ Бразил залуу орчихж байгаа байхгүй юу. Англи төөч мэдхгүй. Тэгэл хаа ингээл Наттай нэг юм ярих гэж 30 минут болон тэгээл ёо би сүүл рүү гэдэг болио. Тэр чи дата дунгаанд нь Google Translate гаргаж ирнэ. Тэгээл гисэн 6 сарын дараа бүр наттай хэрэлдэг болсон байсан. Би үрцээ. Тэгэхээр миний бодлоор нөгөө Латин Америк хүмүүс ч нөгөө Италид талчууч айгууд тийм юм уу штэ. Яриасаг. Цаанаасаа тийм яриасаг хүмүүс ухраас ингээд байнгын хэрэгцээ нь байгаа учраас хил мэлэн сайжраад идэх хаа. Тэгээд надаа амар таалагдчих. Би л энэ тэнд ажилд орохдоо Монгол гэж хэлэх амар дуртай. Нэгдүгээр Монгол хүн ажиллаад эсвэл Монгол хүн таньдаг хүмүүс бол намайг амар дуртай авдаг. Оо өнөд ахад өөр Монгол хүн ороод ирлээ. Эсвэл Монгол хүн ажиллаж үзээгүй хүмүүс ч гэсэн Монгол гэнгүүт амар сонирхол хүлээж авдаг. Би тэрэнд амар баярлдаг. Яа төөх мөх мэддэг хүмүүс бол баг миний ажил мэжлэгч харахгүй баг сонирхсондоо ажиллаа гэдэг юм шиг. Төөх мэдлэгээ арилжуулъя. А тийм болохоор энэ хүн яваа. Гэтэл Монгол жичгэн гэснээс тэрийг ярьсан ч амир энийг төрчлээ гинт юм санаад. Одоо нэг манай Монгол найз зөвхөн баа гэсэн штэ. Тэрний нэгэнтэй нь болохоор Монгол битэр нэгнийгээ ингээд хальт таньдаг. Гэтэл Австрали ирснээс хойш нэг уулзаг байсан байхгүй. Тэгээ фэйсбүүкээр ингээд хараал явууддаг. Тэгээ хоёлал завгүй. Тэгээ би нэг кафе бариста ээж эхлээд тэгээд гэсэн чи манай кафегийн эзэн хятад хүн байдаг. Тэр тэгэл гэснээ. Манай нөгөө кафед бас нэг монгол охин ажилладаг штэ. Тэгэхгүй юу. Тэгэхээр өө тийм үү. Ямар нэртэй нэтрийг гэл ярьчихсан ч оо ийм өндөр ийм өстө хөрг охин би нэтрийг гэл юм сонсоодсэн чинь танд юу санагдаад би фэйсбүүкийн гаргаж ирэл энэ мөн үгс чи тий гэлээс Эмерсон тэгээ тэрнээс өөр болж өтөр уулзаад тэгээд айгаа дотносон амар сонир байгаас те Монгол амар шичг биш Сидней амар шичг зя Зэт гурлаа чинь баг гихэн кимоно дээр дуусчихв те. Миний асуулт дууслаа заяа. Дууссан. Аа, бит хоёр асууж амжаагүй боловч чамд цуунаас сонсогчдод хэлмээр санагдсан мессеж хэрэг үлдсэн бол бит хоёр сүлийн армийн чамд үлдээ. Баахан л чалчлаа тэгэл бүгдийг хэрсэн байгаа. Зүгээр миний ганц бодож явдаг жоох ятаргаатай ч юм уу. Одоо нэг хүмүүс гадаад байгаа хүмүүс ингээ зур мөргө постлон гот орно гэдэг жаргаж ийна гэж бичдэг хүмүүс амир гэдэг. Амар дуугүй үрдэг байхгүй юу? Яа тэгэр одоо чинь би бич ороод ингээд 70 эрэг дээр ороод зурга тавьчихсан байна. Тэр 70 эрэгч үнэнгүй шттэ хүмүүсээ.
амралтын өдрөө өдрөө очиод үнгүү илсэн дээр очиод суучих. Тэрэнд бол нэг тийм тансаг жаргацсан амралтын өдрөө л зүгээр та нар ингээл яг амралтын өдрөөд яа гэдэг хүн юм бол ороод кино үзэж байгаатай л яг адилхан. Тэгэл угаасаа хинж Facebook интер дээр нэг өнөөдөр би тий айлын ойл угаах гэж байгаа нөгөө юм даа угаартан галтлаа гэдэг тийм бичгүй шүү дээ. Тийм болохоор нэг тиймэрхүү юм жогт өгд юм аа. Яг нэг нэгэндээ хайртай. Би Австралиас ирээд яг нэг сурсан юм ингээд амир юунда чил тэгээд амьдралын зүг болсон хэм маягтай. Тэгээд хүн ямар нэг хоббитэй те. Дуртай юм байдаг. Тийм ингээд амьдралын хэм маяг ингээд амир таалагцсан. Бид нар болохоор яг ажиллаа хийдэг. Ажлаа тэр оройн дээр бүгд эрэ хоол ундаа гэртээ ээж идэв. Тэгэл тав хагасаа бүтсэн нэг өдөр заавал гэр бүлээрээ бом бондроо тийм барбекю нэтер хийгээд айгу одоо бага мөчөө өдөр бүрээ ингээд амир сэтгэл ханамжтай өнгөрөх юм боддог. Энжээ тэгэл янз бүрийн одоо Джеймсний уйлдралаар нь Джеймс түүх тийм аялал тэгээ нөгөө винод ордог газрууд нь тий тэрийг үзүүлэх мэтлэгч юм хийх юм айгүй ихтэй. Тийм болохоор хэдүүлээч гэсэн нэг жоохон амсгаа аваад гоё амтрил даа. Бусдыг шүнжлэхээс өмнө тий тийм урд гуртах яг чадах юм аягээд нөгөө бусад хүмүүсийнхээ амьдралд оролцохгүйгээр яг өөрөө өөртөөхөө амиг хичээл бүгднгийнхэн сэтгэл амар сайхан болох байха. Нөгөө подкаст эхлэх юм нэрийг хэлжсэн энэ сонсогчийг яагаад сонгосон шалтгааныг подкаст дууссны дараа одоо подкастны бүгсэн дээр мэдэх болно гэж хэлжсэн. Тэгээд яг өнөөдрийн гол одоо харанхуу өрөөнөөс өгч байгаа мессеж болохлээр харанхуу өрөөнд одоо айгүй олон улсад харанхуу өрөөнд сууж байгаа тий депрессэнд орсон ганц бие гэр бүлтэй ч юм уу янз бүрийн бүх төрлийн ингээд монгол хүмүүс байгаа тий бүгд тэндээсээ битгий санаа заваараа эндээс гарч болдог шүү тий ярилцах хүн байхгүй бол гэр лүүгээ ч юм уу гэр лүүгээ санаа зовоод явахгүй байж магадгүй бах тий найзтайгаа уцтаж яриад нэг өдөр найзтайгаа гадуур сайхан зугаалдаг ч юм уу заавал тий харанхуу өрөөндө гэрэл асаагасаа гэж хэлмээрэн. Тэгээд чамч гэсэн маш их баярлалаа өөрийнхөө түүхийг бит хоёрт хуваалцаж харанхуу өрөөний хүмүүст бас нэг яг тэр одоо нэг юм депресс гэдэг юм дээр тэр би барыг туулж үзээгүй хүн барыг байдгүй хаа гадаадд очоод тэгээ ямар нэгэн богино юм уу урт хугацаагаар гэдэг нь гэдгээсээ ялгаатай болохоос ш тэнд нь гэрэл асааж өгч өөрийнхөө түүхийг ярьж өгсөнд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэ намайг сонгосон нь маш их баярлалаа. Тэгээд яг ингээд гутраа сууж байгаа хүмүүс байх юм бол тэр одоо Facebook Instagram-аар дагаад байгаа амар лаглаг хүмүүсээ болоод яг өөрөө өөрийнхөө найз нөхдөд ярилцаад үзээрэй та ганцаараа биш шүү. Яг адилхан юм юм. Жижиг том хүн болгон туулаад явж идэг юм байлээ. Би дараа нь ярилцаж байгаад ойлгосон. Тийм болохоор тусламж хизээч хаанаас ч олдож олноо. Тэгээд тэрнэ итгэлтэй байгаарэ. Магдгүй тийм байдал сууж байгаа хүн тонглийн үзүрт гэрэл асааж чадсан байх уу тий. Өө яг юм болж байна. Ингээд чадах юм байна бид нар гэж бод чадсан бол бид гурийн ярилцсан нэг цагийн подкастын үр дүн гарчээ гэж хэлэхээр байна. Тэгээд айгүй тийм гоё нэрхтэй юм битээ надад санагдлаа. Тэгээ нөгөө сайн хэлж штэ тий. Манайхаа ингээд дуугүй байгаа гэдгээ гэт тэр зэрэг тэрийг олон харцсан хүн бол өөр яг дуугүй байдгүй юм байгаа байхгүй юу тий гэж ярьж байгаа юм гэж хэлдэг хүн. Тий тийм байга тулдаа бас одоо нөгөө нэг орчин тойрондоо сайн танилцаа те соёлын одоо бас мэдрээд бусдад заах хэмжээнд ингээд хүрч чадсан бас баяр үргэмээр байна. Тэгээд сайхан цаг ирэх баха ба те бид нар ингээд би энэ шүүмжилдэггүй. За шүүмжлэл бол мэдээж байсаар байх бах. Гэтэ ингээд альгааг эргээр хардаг цаг бас бидэнд удахгүй ирэх баха гэдэг бодолтойгоор энэ подкаста өндөрлөхөөр байна. За тэгэхээр шинэ талааны бидэнтэй өгцөн бүх сонсогч нартаа шинэ талааныг сайхан өнгөрүүлээрэ. Тэгээд тажид байгаа нэг эндээ хайртай гэж хэлээд Герман улсын Мюнхен хотоос заяа. Арина 2 та бүхэнтэй хамт байлаа. За маа төч маань бол Австралийн Сидней хотоос та бүхэнтэй мэджиллээ. Тэгээд даачин 7 өнөخت шин дугаараар уулзлаа. Түр баяртай сонсогчдоо. Баяртай. Баяртай.